Монгол улсын хөгжилд нутгийн иргэдээс сонгогдсон нутгийн өөрөө удирдах байгууллага болох иргэдийн төлөөлөгчдийн хурал чухал үүрэгтэй. Харин бид хурлуудын өдөр тутмын үйл ажиллагаа, сайн туршлагыг нэгтгэн хурдан шуурхай, нээлттэй танд хүргэх Хурал цэг мн цахим хуудсыг танилцуулж байна. Энэ бол өнөөдөр Монгол улсад бий болоод буй орон нутгийн мэдээллийн хамгийн өргөн сүлжээ. Монгол улсын 21 аймаг, 330 сум, нийслэл Улаанбаатар хот, 9 дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлыг нэгтгэсэн 361 дэд цахим хуудастай. Дэд цахим хуудаснуудаас өдөрт дунджаар 50-аас 60 шинэ мэдээлэл Хурал цэг мн үндсэн цахим хуудсанд нийтлэгдэж байна. Шийдвэр гаргах түвшин дэх иргэдийн оролцоо. Ийнхүү иргэдийн төлөөлөгчдийн үйл ажиллагааны мэдээллийг нээлттэй болгосноор иргэн та орон нутгийн хөгжлийн бодлогод шийдвэр гаргах түвшинд оролцож санал хүсэлтээ чөлөөтэй хүргэх боломжтой боллоо. Орон нутгийн мэдээлэл туршлага солилцох хамтын ажиллагааны цогц систем. 361 иргэдийн төлөөлөгчдийн хурлын 8000 гаруй төлөөлөгчид харилцан туршлага солилцох, мэдээллийн сан бий болгох, хурлаас хуралд үйл ажиллагааны залгам чанараа хадгалах, хамтын ажиллагаа хөгжүүлэх бодит талбар. Орон нутгийн мэдээлэл хамтын ажиллагааны цогц систем. Хурал цэг М.